Монголон өмөөрөх зоригтой бай. Монголон өмөөрөх эр зориг зүрхэнд минь лугсаар байна. Монголоо гэсэн чин сэтгэл цээжинд минь гэрэлтсээр байна. Монголон хамгаалах эр зориг цусанд минь будилсаар байна. Монголон хайрлах үзэл санаа тархинд минь эргэлзсээр байна. Эх орноо өмөөрөх эр зориг эцэг дээдсээс өвлүүлсэн юм. Эх нутгаа хамгаалах эр зориг 90 зууны улбаатай юм. Эндээс модон шаниугийн омгорхол сонсогдоно. Эндээс морин хуурын аялгау эгшиглэнэ. Эндээс Чингис хааны бардамнал гэрэлтэнэ. Эндээс эрх чөлөөний зам үргэлжлэнэ. Наранд мөргөсөн дээдсийн ухаан эр зориг юм. Саранд бүүвэйлсэн эхийн сэтгэл эр зориг юм. Тэнгэрт залбирсан хаадын зарлиг эр зориг юм. Газарт өмөргөсөн өвгөдийн ухаан эр зориг юм. Монгол улсаа хамгаалах эр зориг Баатар эрсийн цээжинд лугшиж байсан юм. Монгол улсаа хайрлах эр зориг Бадрангүй дээдсийн ухаанд эгшиглэж байсан юм. Монголон өмөрөх эр зоригийн дуулал Чингис хааны зүрхэнд бэлгэлж байсан юм. Монголон аврах эр зоригийн үргэлжлэл та бидний тархинд гэрэлтэж яваа юм. Морин хуурайнд налсан өвс өнгийг шиг Монголон өмөрөх зоригтой бай. Молор эрдэнийн хууранд чон нулих шиг Монголон өмөрөх чин зоригтой бай. Шагдар сүрэнгийн бэлэг сайхан 2024 он.